гишүүдийн санаачилсан хуулиуд бол зөвхөн нэг аль нэг намын гишүүд нэг нэгнээ дарах гэж биш, харин өнөөдөр цар тахлын амаргүй үед Монголын нийгэм эдийн засгийг тулгараад байгаа асуудлуудыг бүгд ардаа сонгогчтой, бүгд тойрог дээр ажилладаг ард түмний төлөөлөл болсон парламентын гишүүд учраас мэдээд ингээд энийг шийдэхин тулд бүгд орж ирээд, тэг парламентаас намрын чуулганы хугацаанда энийг шийдэхээр ингэж хилцэж байна. Энэ дөр бол би бол орж ирж байгаа юмнууд мэдээж цар тахлын үед төр хугацаанд зарим нь үйлчлэх, зарим нь урт хугацаанд бас цаашаа хөвшөд үйлчлээд явах ийм төслүүд орж ирж байгаа учраас дэмжиж байгаамаа. А өөрөө ч бас гишүүдийнхээ хамт санаачлаад ингээ одоо хилцгээ байж гэн. Энэ ламбардтай холбоотой асуудал дээр одоо чинь манай Чингэлтэй дүүргийн гэр хороолт гэхэд энэ ламбардтын үйлчлэгээ бол маш их байдаг. Өдрийн зээлтэй иргэд бол зүн маш их байгаа. Тэгээ банк ус санхүүгийн байгууллага ламбард 2 үндэ бол нэг дунддаж давхаргийнх нь, за дээрэс нь ламбард гэвэл иргэдийн ихэнх нь нөгөө өдрийн зээл аваад тэгээд өгсөн эд материалаа буцааж авахгүй, а тэр эд материалаас хэд дахин бага үнээр нэг өдрийн зээл аваад тэгээд ихэнхтэй бол бас тухайн зээл авсан иргэд хохироод үлддэг зүйл бол үнэхээр байгаа. Энэ олон улсын валютын сангийн манай эдийн засагт хийсэн банк санхүүгийн салбарт хийсэн судалгаанаас харахад бол манай энэ төв банкнд монопол байдлууд нь ойрхцсан. Тэгээд банк нь банк бус санхүүгийн байгууллага ламбард гэдээ яг ямар үйлчилгээ хаана яваад байгаа, хин хаан хяналт тавиад байгаа энэ тодорхойгүй байгаад байгаа учраас эн чинь өөрөө эдийн засгийн хөгжлөөсөө хоцроод байна гэсэн дүгнэлтийг өгсөн байсан л та. Тийм ч учраас одоо банкны тэр хувьцаатай холбоотой асуудлыг сая бид оруулж ирээд ингээ хилцэж байна. Энэ банк бус санхүүгийн байгууллага ламбардтай холбоотой иргэцийн зохицуулалт бол зайлшгүй хэрэгцээ тем билээ. Өнгөрсөн 4 жил жишээ нь өргөдлийн байнгын хороонд банк ус санхүүгийн байгууллага дээр ламбардад хохирсон иргэдийн өргөдөл бол маш их ирдэг байсан. Би өөрөө ч ийм байдалд орсон. Бид энийг нэр ямар ч байдлаар иргэцийн зохицуулалт их зайлшгүй шаардлага байгаа юм байна гэдгийг бол харсан л да. Тэгэд за болон тойгш асуулт нарал. Асуултын цаг л тавч. Асуулт цагаа юм. За санал хэлжлээд энэ чинь. За санал гэж тоо. Асуултын цаг л тоо. За ингээд одоо